За, өглөөний цайнд орж байна. Буфетэнд хооллож. Гоё, ямар санагдаж байна өглөөний цай? Сэтгэлээ хуваалцаарай. Гоё. Гоё юм уу? За, тэр цаана далай. За, олон юм хольж байдаг. Хэцүү. Тэгэж бодож идэхгүй та. Гоё байна л гэж бод. Юу ч болоо. Аа. Хоол хамгийн чухал байдаг. Тэр энд бол маш олон хоол сонголтууд байгаа. Тэднээр идэж байна. Өдрийн зугаалга эхэлж байна. Баяраа. Аа, ямар хөөрхөн. Тараа. Заяа. За, ингээд. Oh, thank you very much. So much effort. And you've made all your family dress. So beautiful. Thank you very much. За, ингээд хөөрхөн хүүхдүүдтэй зураг авахулдаг мэргэжлийн зурагч нар ингээд гоё хөөрхөн мини маус, Микки Маустай цаг зураг авч байна. За, энэ студид тоглолт болоод хүмүүс үзээ суудаг байх нэ. Гоё таа. Энэ ямар гоё. Animators Palette гээд ийшээ орж бид хэд гоё бүтээл хийх гэж байна. Гэр бүлээрээ зураг зурна. Аа, гоё янз янзын хөөрхөн бүтээл хийх юм байна. Тэгээ зааварчилгааг нь дагаад хийх болно гэх. Гоё газар байна. Бүгдээр эндээс бүртгүүлээд материалаа аваад одоо энэ дотгошоо ороод тэгээд хөөрхөн тойр сууж байгаад хамтдаа бүтээл хийх нэ. Одоо бид хэд орох гэж байна. Ингээд оддын дайны робот төлөв авч гинэ. Is being able to turn the page on the table. Don't be afraid to do that because it actually makes a natural curve. So we're going to take advantage of that, especially on the raw surface. Ва, энэ нас гэж бодож. Яг юу оддын дайны. Оддын дайны бож гинэ. Circles a lot of detail. Now, of course, you can draw all the details. The best thing to do is right here towards the end, have a reference. A photo of the character is really helpful, especially when you need to examine all the little details. Ямар гоё хүн, ямар гоё зоо. Good job, Winnie. Гарын цэцгийг Аа. Like, this is gonna be so amazing. I can see it. Ямар гоё зоо. Баярлалаа. Thank you. Аа, та хоёр гоё зурж. Ямар гоё зурдаг гэж. Yes, гоё зурдаг л даа. Going back to our reference, What is it? За, одоо сайхан. Super, super important. And the best way to find За, тэгээ нийлээд ингээд ийм болох юм шүү. Миний анхны болцсон уу? Харъя да. Оо, 700. Хичээнгүйл. Cast collection. Tonight. Тара! Тарана! Аа, ямар юм бэ? Хоосны хаасаагүй юм уух ус ундаа бэлэн байгаа. Мөн зарим нэг хэсэг байгаа. Бүгд үнэ төлбөргүй. Тэгээд гоё гадаа халуун байгаа ч гэсэн тэгээд дотроосоо гоё хүйтэн юм уугаад зарим ингээд явж байгаа болохоор хүүхдүүд маань их сайхан ааштай байна. Энэ хэсэг яг далай дотор орсон юм шиг мэдрэмж өгөхөөр. Garden цэцэрлэг төрөлн маань далайд орох цэцэрлэг төрөл. За, манай хэд энэгээр салхилаад явж байна. Миний ахын сэлээрэй. Дараа сэлээрэй сэлээрэй. Загас шиг сэлээрэй. Аа. Загас болчихсон. Ингээ хоёр төрлийн цэцэрлэг төрөл те. Энэ нь далай доторх цэцэрлэг төрөл. Таны нөгөө хэсэг нь бас өөр гүнжийн ордонтой цэцэрлэг. За, энд бас бургер өгч байгаа. Хацдаг аа. Ямар кинон дээр гардаг нэ хаа? Аа, кактусын цэцэг үү? Тийм үү? Наа чи жинхэнэ юм уу? Чи өрөөд үсттэй. Азгараа. Хаз тийм үү? Аа, за. Тэгвэл яах юм? Тэнгэр мэнгэрийг харуулаарай. Watch your step. Level 1. Бэрэ. Oh, nice. Okay. Dear Terence. Далайд авчих ертөнц. Хаалуудын хаалгаар цохлоод явж. Тэр лүү орох гэсэн чинь хаалга болгон дээр савтаараад энэ ч гоё, тэр ч гоё гэх бүгдийг үзээд байгаа байхгүй. Зүрх болгоцсон юм миний охин. Ямар хөөрхөн юм бэ. Ваа, хөөрхөн энэ хүүхдийн төрсөн өдөр нь болж байгаа гэнэ. Тэгээд төрсөн өдөрт нь зориулаад ийм хөөрхөн тэмдэглэлийн дэвтэр гаргачихсан. Тэгээд энэгээр өнгөрч байгаа бүх зорчигчид хүүхдэд нь зориулаад ийшээ бэлэг хийнэ. Үүн дээр нь тэгээд ийм бал байрлуулсан. Энэ балаар хүүхдэд нь зориулаад мэндчилгээ дэвшүүлнэ. За бид тэр бас Монголоос мэндчилгээ дэвшүүлж байна. Аз жаргал хүсье гэд бичсэн. Орон орны хүмүүс ингээд бичсэн байна лээ. Индонезиас л гэн, Филиппинээс гэн ингээд Солонгосоос, Хятадаас гэд хүүхдэд нь аз жаргал ерөөл харьсан ийм гоё хүслүүдээ бичсэн байна. 8 насныхаа төрсөн өдөр болж байгаа гэнэ. Тэгээ хөлөө онгоцноор төрсөн өдөр тэмдэглэх ийм гоё. Энээс гадна ресторан гоё тусгаалan хөлөө аваад бүх жуулчид амрагчид баяр хүргэдэг. Тэгээ ингээд төрсөн өдрөө хэзээ ч мартагдахааргүй тэмдэглэе гэвэл, хүүхдийнхээ төрсөн өдрөө гоё тэмдэглэе гэвэл круиз дээр ингэж тэмдэглэж болох нь ээ. Тараран. Тэрэн. Тэгээд яаж хийдэг юм? Аа, Лего шиг эвлүүлээд үү? Бараг үзэсгэлэн үзэж байгаа юм шиг юм байна те. Айл болгон хаал гарсан. Өөр би мэдээ. Хүмүүний гутал юм, хүмүүний гутал. Өө сарнтай гутал юм. За, энэ надад толгойн юм болчих нэг шиг юм байна. Бат зөндөө олон учраас ингээ гоё гэрлээч юм лээ. За тэгээ. Дарч байна. Дарч байна. За тэгээ чинь харуулъя. Энэ дотор нь салфетик байна. Энэ дотор нь жижиг стикер. болохоор найлын ёроолны найлын зориулаад ийм гоё чимэглэл хийж өгсөн байна гэж байна. Энэ болохоор аялын гэнэ нэг айл болохоор хоёр өрөөнд орсон. Бас хөөрхөн. Яг бүгд сонирхолтой. За айл өрөөр юм. Окей, лээ. Hi, hello. Наа чи миний охин Мусиагийн өрөөг нэм юу? Мусиагийн өрөө. Ингээд ажилчид нь хөөрхөн ицвэрдэг хэт юм бэ. Би надаа айгүй олон юм ижлэн хувцастай хүмүүс. Шар минимум шиг минимум шиг санагдаад байна. Танаас нэг хөөрхөн бүх юм гоё юм. Хаач явсан хүүхдийн дуунууд, үлгэрийн баатруудын дуунууд яваад байгаа. Байна. Энэ дээр маркер нэ. Өглөөний сугалааны цаг болж байна. 1000 доллар биш, 10,000 долларын юу лээ? Аа, 10,000 долларын юу гэдэг лээ, арай шагналын сантай сугалаанд бүгд оролцох гэр бүл өдөр ирсэн. Үнийг яаж мэдэхгүй те. Тийм шүү дээ. Энэ нөгөө нэг Disney Cruise дээр казино байдаггүй юм байна. А казиногийн оронд бинго сугалаа байдаг юм байна. Тэгээ сугалаанд оролцох гээд манайхан хөөрхөн бэлдсэн байна. Доороо бар болтой биш. Тэгэхээр бараг дугуйлаад 3 We will rock you. Тэгээ бараг болохоор 0. Цааш харуулаад. Because I'm gonna be giving away that cash money, okay? Yeah. All right, so what do you say when you see me around the ship? He knows. What do you say? Cash money. You see? He knows what to say. He knows. All right, so now we need to go through the rules before we can start having fun. Rule number one, can the kids play bingo? B, 11, B, B, 11. What? Do the sprinkler. Oh, yeah. And shake. Now freestyle, and freestyle, and freestyle, and freestyle. Okay, all right, so tell me, what is your name and where are you from? Kaito and Momo. Toto and Momo. Where are we from? Japan. Japan! Let me first see if somebody else wants to share it with you. Any other claims of bingo? All right, bingo's going. Wow. Bingo's going. Wow. Larissa, where's bingo going? It's out of here. You're walking away with $1,553. Wow. Congratulations. Isolation, and it looks like I'm a queen. The wind is howling like this swirling storm inside. За ингээд 67 одроор бинго тоглож үзлээ. Маш гоё юм. Just pause. Stay right there. Just pause. Just pause. Let it go, let it go, turn away, let it go. I don't care what they're going to say. Let the storm rage on. The cold never bothered me anyway. Everyone, let's hear it for Larissa. За Марис студиуд 18 насныхан буюу хүүхдүүдийн эцэг эхчүүдэд зориулсан бас юм оройн шоу арга хэмжээ болсон юм байна. За би орж ирээ сайхан. Тэгээд кофе шимэгээ найзуудаараа сууж байна. За энэ Disney-гийн брэнд кофе, Бача кофе гэдэг. Аладдины ширэд тэмдэглэдэг. Энэ кофенууд нь их гоё харагдаж байна. 42 доллар, 50 хэдэн доллар гээд янз бүр зөвхөн кофений дэлгүүр гэж үү тийм ээ. All right, back. За аялалд хоол хамгийн чухал байдаг. За энэ Disney Cruise дээр бол хоолны рестораны сонголт бол маш их юм байна. Тэгээд хоол бол урд урдны миний явж байсан хөлөн хосуудаас хамгийн гоё нь байлаа. Шөлтэй ч хоол байна, мантан бууз ч байна ерөөсөө байхгүй бол алга. <laughs> Манай нөгөө мантан бууз байдгүй юм билээ, тийм байдгүй юм билээ гээд өмнөх онгоцыг тэгж байсан. Тэгсэн чинь байна аа, бүгд байна шүү. Тэгээд ресторан болгон өөр ингэсэн маш гоё онцлогтой. Тэгээд энэ удаагийн ресторан болохоор Owls нэртэй хөлөн онгоцны одоо ресторан байна. Тэгээд үнэхээр сэтгэл хангамжтай байна. <laughs> 1000%. Дахиад саяныхаа зэрэг гаргалаа. Үнэхээр гоё юм байна. Энэ амьдралдаа идэж үзсэн хамгийн гоё амт. Үгүй юу. За ингээд зураг авах үйлчилгээ хаа сайгүй хөөрхөн. Тэгээд өдөр өдөрт нь ингээ өөр өөр сэдвээр. Жишээ нь өнөөдөр Дори болон Немотой зураг авах болж байгаа юм. 10 давхрын. За. За ингээд хүүхдүүд гарынхаа зургийг авдаг Микки, алдарт Миккитэй тарлаа. За өнөөдрийн хоолны меню бас их сонирхолтой. Хүүхдүүд ингээд зураг зурангаа хоолоо хүлээх нэ. Өдөр болгон юм сонирхолтой шинэ зүйлс байдаг. Өнөөдөр Pixar студийн хоолны газар ирсэн байна. Ресторан. Өдөр болгон өөр өөр. Pixar. Өнөөдрийн хоол дахиад. Хоёр гоцтой. За, ингээд харих цаг боллоо. Өнөөдөр онгоцон дээрээ хонох сүүлийн орой. Далайн онгоцон дээр сайхан тоглолт үзнэ гэж чийлрээ сууж байна. Гадаа ямар гоё юм гэж гоё чихтэй дулаахан амьд хөгжим сонсох үнэхээр таатай байна. Болдог бол энэ онгоцон дээр ингээд байгаад ингээд амьдраад байдаг болсон байна. За, тэгэхдээ юм гэдэг чинь хугацаатай буцаад харих боллоо. Ажил амьдралдаа орох цаг маань ирлээ. Баярлалаа, Disney Cruise. Баярлалаа, Cruise компанид. Баярлалаа, бүгдээр баярлалаа. За, одоо бид хөлөг онгоцноосоо буух гээд өглөөнийхөө цайг ууж байна. За, энэ харвац үнэхээр гайхалтай гоё байна. За, энэ доод талын пүүл харагдаж байна. За, тэр цаана Сингапурын Marina Bay гэдэг нөгөө алдартай дэлхийн газар харагдаж байна. Ямар гоё үзэсгэлэнтэй бэ. За, ийшээгээ харвац үнэхээр гоё юм байна. Задалгууд нь үнэхээр гоё яригдаж байгаа. За, тэгээ ийшээ далай тэгээ завиуд явж. За, буугаад Сингапурынхаа аяллыг үргэлжлүүлнэ дээ. За, миний влогтой хамтдаа байгаа та баярлалаа. За, check out хийгээд immigration-аар гарчаад эндээс хөөрхөн аль хэсэгт харьяалагдж байгаагаасаа ачаагаа олно. Одоо жишээ нь Мулан байна уу? Юу байна гэдгээс шалтгаалаад одоо чи манай ачаа Мулан дээр байгаа. За, Муланаас ачаагаа авцгаая. Байна. Энэ тэмдэг тавьчихаа. Одоо энэ Мулан гэдэг. Өөрөөс гарахад нь ийм тэмдэг тарааж өгсөн. Тэгээд тэрийг ачаан дээрээ баяглаад тэгээд авна. Онгоц руугаа ороход бас хориотой бүтээгдэхүүн хэрэв байсан бол бүтээгдэхүүн цаашаа ямар нэг хориотой зүйл байсан бол хурааж аваад буцаа буухад нь энд өгдөг юм байна. Жишээлбэл, би энэ аяны эндүүгээ хураалгасан байсан. Immigration-аар ороход тэгээ шалгаад аваад ирсэн байсан. Одоо буцаагаад өгч чинь. Өрөөнийхөө дугаар тэгээд ийм бичиг байсныгаа хавсаргаад өгдөг юм байна. За, ерөө бичгээ мартсан бол зөв өрөөний дугаар байх ч болно доо. За, ачаануудаа авчаад одоо гарлаа даа. Онгоцон дээр байгаа л юм байна. Мама капитан гэсэн юм. Капитан бай бай гэсэн. Метро таксины зогсоол байгаа. Хөлөг онгоцноос бууж гарч ирээд тэгээ Grab гэх аппликейшнаар таксигаа дуудаад тэгээ одоо ингээд суугаад явах гэж байна. За, дараа дараагийн аялагч нар маань анхаарах зүйл нь таксигаа түрүүч дуудаад ер нь л нэлээд оочир дараалалтай маш их такси байсан. Маш их хүн байсан. Одоо харин шингэрчлээ. Бид хэд нэлээд удаан хүлээж байсан.